Тэгжээснээс үлдээ 75 саяын сураг гараад баярлал 50-аас эхэлжсэн хүмүүс чинь паста нэр амар том улс орондоо бас аягүй том хэрэгтэй юм авчрах юм. Явсараа 350 сая доллар болсон. За. Сайн мэцааны үзэгчдээ томчуудаас нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр манай редакцид надтай ярилцахаар улсын хурлын гишүүн Дамдны Цогтоотор ирсэн байна. Сайн байна уу? Миний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. За, өөрсөнд баярлалаа. За, таны ажил сайн уу? Ажил байна бас сайхан байна. Сайхан байна уу? Ажил их ч гэсэн сайхан байна гэж. Тэгвэл ажилтаа завгүй байх чинь бол бас нэг чухал үзүүлэлт байхгүй. Тэг яг тэгвэл нэг юмыг ингээл бүтээчгээл ажиллахгээл гүйжэл гэдэг чинь хийх юмгүй байвал жинхэнэ стресстэй үнэтэй хүн чинь. Тэгэхээр ингээд заавал ямар нэгэн ажилтаа хөдөлгөөнтэй байж ийж философи дээр хөдөлгөөн гэдэг чинь аливаа нэгэн хөгжил юм байрандаа зогсож болохгүй. Ямар ч юм байрандаа зогсдгүй гэж байгаа байхгүй. Бид нар ингээд за жоохон тайван ингээд амрыг байрандаа зогсъё гээл те. Тэгэхэд хажууд ч байгаа юм хөдөлж идэг. Хажуугүй ч юм та ингээд байрандаа төрүүлсэн явж яана гэл нэг байрандаа зогслоо гэхэд юм байрандаа зогсохгүй хажуугүй ч юм хажуугарч гараа явчих байхгүй. Ингээд та хоцорч байгаа байхгүй. Уг нь байрандаа л зогсож байгаа. Тэгэхээр юм байнгын өөрийн хөдөлгөөнд байх хэрэгтэй. Эсвэл урагшаа эсвэл арагшаа явах эрсдэлтэй байдаг учраас хөдөлгөөнийг өөрөө амьдралаа хянах гэж бол байнгын хөдөлгөөнтэй ажилтнаа л байх хэрэгтэй. Улсын хурлын гишүүний нэг өдөр ер нь хэр завгүй ямар шүү бүтцтэй өнгөрөх үү? Тэгэл эн чинь үнэхээр ажлын ачаал бол байнга шүү дээ. Яг тэгэхээр нэгдүгээр сонгуул гэдэг чинь хүнийг иргэдийн байнгын уулзалтад ачаалтай болгож байгаа байхгүй. Одоо ингээл утас гаргаж ирээл мессеж харахад би өөр чинь ингээд харуулъя. Мессежүүд ийм тоогоор орж ирдэг. Тэгээ одоо ингээд Viber дээр гэдэг. Ингээд чинь ялангуяа би нөгөө бас гадаад бодлогын чиглэл эднэрээр олон жил ажиллаж байсан гадны найзууд эднэр байна. Ингээл эднэртэй харьцаатай явж штэ. Тэгэхээр ингээд мессеж эднэрээс аваад үз. Энэ бүгд ардаа ажиллаж штэ бас нэг хин нэгний ярьж байгаа хэлж байгаа юмнууд байгаа. Зөвхөн энэ өнцгөөс аваад үзэх тий. Тэгээ тэрнээс цаашаа иргэдтэйгээ уулзсан. Одоо энэ мессежүүдээр ч тантай нэг уулзаад нэг ийм юм дээр зөвлөгөө авмаар манай энд нэг барилга барьчих гэдэг энийг нэг ирээ зогсоогоод өгөх боломж өгнө. Энд чинь өдөр тутмын хүний амьдрал нөлөөлж байгаа асуудлууд тэнд нь бид нэр одоо шийдэж тусалж өгнө гэж сонгогдож байгаа шүү дээ. Тэрний хажуугаар чи яг гишүүний нөгөө төлөвлөгөөтэй зөндөө ажлууд байж байгаа шүү дээ. Одоо өргөн байрны гэсэн хуулиуд гэл хууль тогтоомжийг тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль. Энэ чинь хуулиудын хууль байхгүй. Хуулийг яаж өргөн барих вэ? Хитрхи хялбарчилж болохгүй, хитрхи хөндрүүлж болохгүй. Гэхдээ энэ дээр хуулийг хийхэд зайлшгүй хийгдсэн судалгаатай байх ёстой. Тэгэхгүй бол өөрөө чинь зохицуулах хуулийг хитрхи амархан зүгээр нэг хүн унтаж ирэл би ингээд хууль би өргөн барих хэрэгтэй гэж барьж орж ирээд байдаг бол мэдлэгтэй ч хүн өргөн барина, мэдлэггүй ч хүн өргөн барина. Тэр шалгуур чи тэгээ их хурл гэдэг юу нэг гişүү өргөн барих хэрэгтэй болохоор өргөн барьцсан дараа чанар муутай юм байвал тэг хилцсэн шүү дээ. Хайрын цаг үстэй. Тэгэхээр энд чинь нөгөө шалгуурын өмнө үзүүлэлтүүдийн аягүй сайн тавьж өгвөл тэр нь жишээл хүний эрхийн шалгуурыг бүх хуулинд заавал үнэлгээ хийж хүний эрхэд над чи яаж нөлөөлөх гээд байна гэдгийг одоо бид нар оруулж өгч байгаа. Тэгэхээр хууль болгон чи хүн рүү хуулийг хэн биелүүлдэг? Хүн. Тэгэхээр хүнд чиглэлгүй нэг ч хууль байхгүй байгаа биз. Өөрөөр чинь л хөдөлгөөн юмнуудыг альва нэгэн байдлаар хязгаарлаж өгөх гээд байгаа биз. Тэгэхээр хүний эрх гэдэг чинь бол зайлшгүй биш л бол харин хязгаарыг чөлөөлж өгч байгаа хандлагаас хандж байгаа шүү дээ. Тэгэл энэ үнэлгээг заавал хийдэг болох хэрэгтэй. Утааны сонсголыг 2 жилийн өмнөөс би хийх ёстой. Та нар ингээ утаагүй болчихлоор утаагаа мартчихдаг шүү. Утаа чинь гарын шүү. Утааны сонсгол хийх ёстой. 19-20 онд утаа чинь алга болсон. Яг тэр үйлдвэр байж гэн, яг тэр нүүрсээ авчираад иж гэн. Өнөөдөр юу нь болохгүй болчиход буцаа утаа гараад ирвэ. Тэгэхээр энэ үннээ хэлээ. Санхүүгийн асуудал байна, менежментийн асуудал байна, технологийн асуудал байна. Энийг олж мэдээгээл би сонсгол явуулъя гээл шаардаж дараа нөгөө юун дээр сонсгол явагдсан ш нөгөө нүүрсний хулгайн асуудал явагдахад хажууд нь нэг завсрын хийгдсэн байхгүй юу. Тэгээ тэнд хийгдэнгүүт гэхдээ л тэр богинохон хийгдэхэд л зөндөө асуудал гарч ирсэн. Юу гэвэл миний бол хүсэж исэн асуудал бол яагаад буцаад утаа гараад ирвэ гэдэг л надад сонирн байгаа байхгүй. Шалтгаан л хэрэгтэй. Тэр хин идэж уусны тэр хуулийн байгууллагууд нь
шалгана үз. Надад бол нэгдүгээр асуудал тэр олон иргэдэд хүрэх энэ утаа гараад байгаа асуудлыг сонирхож байна. Тэгсэн манайх ч юм бол улс төр чи яаж явж байгаа гэхээр идэж уусан дээр анхаараад хамгийн гол асуудлаа яриаггүй. Яагаад утаа нь үлдчихэд байгаа. Гэхдээ тэрийг ч ярих хэрэгтэй. Тэр идэж ууж байгаа. Тэр чинь яагаад бол утааны бас нэг далд шалтгаан байгаад байна шүү дээ. Тэгээд тэн дээр чинь өчнөө утаа ярьлаг байхад би нэгэ шагнацсан өчнөө асуудлууд гарч ирсэн шүү дээ. Тэгээд тэр хүмүүсийг одоо барьлаа шийтгэлээгээд утаа алга болохгүй гэж. Тэгээд гол асуудлаа яриаг байхгүй. Манайхан чинь тэгээд тэр асуудал дээр бүгд төвлөрөөд папу энэ өстө ямар балер юм бэ? Нэрээ тэд нартай хариуцлага тооцох хэрэгтэй. Гэхдээ хизээч гол асуудлаас гажиж болохгүй байхгүй. Яг бол энэ утаан дээр хамгийн гол асуудал нь юу гэхээр тэр алга болчоод буцаад гарч ирчээд байгаа чи угаасаа энэ үйлдвэр өөрөө нөгөө яг зах зээлийн зарчмаар явах боломжгүй байх магадлал өндөр байхгүй. Яг бол нүүрсэл гэхэд эн чинь үнгүй авч байгаа шүү дээ. Зах зээл дээр үнгүй юм гэж байхгүй шүү. Тэгэхээр бид нэр тэрийг үнгүй аваад наашаа тээвэрлэх гэж тэн дээр ахаад мөнгө гарч байгаа шүү дээ. Тэгээд эн чинь өөрийн зардал нь аягүй өндөр зарахтаа түүхийн нүүрснээсээ хямдхан зарах хэвээр. Тэгэхгүй бол түүхийн нүүрсээ хүн аваад байна шүү дээ. Тэгээд зах зээлийн механизмаараа нөгөө бүтээгдэхүүнээ илүү авахгүйхын тулд яаж ийн үнийг бууруулад үйлдвэрлэлийн үн, борлуулалтын үн хоёр нь зөрөөд ирэхлээр энэ 1 жилдээ явж болно, 2 жилдээ явж болно. Тэрнээс цааш үргэлжлээд байх боломжгүй байж магадгүй байхгүй. Тэгэнгүүт би энийг буруу гэж би хэлэхгүй. Яг бол энэ бол мөнгө хийх гэж байгаа үйлдвэр биш байхгүй. Энэ утааг ямар ч үнээр хамаагүй арилгах гэж байгаа үйлдвэр. Тэгээ би ууг нь тэднийг ирээд үннээ хэлээд гойг эн чинь ийм зах зээлийн механизм биш ээ. Эний чинь үйлдвэрлэлийн үн зарж байгаас үнэтэй байгаа. Энэ зөрүүгийн төсөөс өгөх ёстой гэд үннээ хэл гэж ууг нь хэлэх гээд байгаа хөц. Нөгөө хэд маань намайг бидний мөнгө үзэх гэж хардаад нөгөөтгөө ингээд нуугаад нэг ердийн бизнес одоо арилжааны журмаар явж байгаа бизнес юм шиг ингээд ярих гээд ингээд байгаа бол хизээч бид нар асуудлаа шийдэхгүй. Энэ дэр аюул олон хүмүүс үгүй яагаад тэгвэл татвар төлөгчдийн мөнгөөр энийг нөхөд төлж явах хэрэгтэй ингэж хүмүүс асууж магадгүй. Дутаа арилахгүй бол иргэн болгон эрүүл мэндээрээ төлж байгаа байхгүй. Тэр хүмүүс дээр гарч байгаа эмнэлгийн зардлыг дараа нь аваад үзвэл тэр нөхөж өгөх зөрүүнээс хамаагүй их мөнгө гарах байхгүй. Тэгэхээр эн чинь нөгөө нийгмийн чиглэлийн үйлдвэр учраас энэ дээр тэр гарах ёстой зардлыг нь бол төр гаргаж явах ёстой байхгүй. Тэгжиж иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалж хувь хүн дээр гарах зардлыг бууруулж өгч. Тэгэхээр зарим юм чинь энэ үйлдвэр бол эхнээсээ нийгмийн баримжаатай үйлдвэр болохоос биш хин нэгэн мөнгө хийх гэсэн бизнес биш байхгүй. Тэгэхээр төрд байгаа зарим бизнесүүд бол яг нийгмийн чиглэлийн ийм бизнес бол ийм байж болно. Энийг бид нар хүлээн зөвшөөрч үннийг мэдээд эндээ нийтээрээ зөвшөөрөө. За одоо энэ дээр тэгвэл мөнгө гаргахгүй гаргая. За энийг гаргаж иж энэ зөрүү нь хэрэг арилаад энэ санхүүжилтээ гүйцэд аваад ирвэл энэ нөгөө технологиороо хийгээд иж магадгүй байхгүй. Тэгвэл эдгээр чи одоо энэ нөгөө барьцалдуулагч энд үйлдвэр хуучин хятаас авдаг байж байгаад энд үйлдвэрлэдэг болсон байгаа. Тэгээ тэрнийхэн чанар нь буураад эргээд тэр нөгөө нүүрсний чанарт нөлөөлөд байгаа. Тэгэхээр муу нуухаас сайн илчлээд үннээ хэлээд явах юм бол асуудал шийдэгдэж байгаа. Яг худлаа хуурах бол асуудлыг шийдэхгүй байхгүй. Одоо жишээл батлан хамгаалах дээр бид нар батлан хамгаалах дээр ямар ашиг болж байна гэж бид нар боддгоо үстэй. Гарах ёстой зардлыг гаргаал явдаг. Утаа яг тийм асуудал байхгүй. Тэгэхээр би энэ үннээ хэлээсэй л гэж бодоод байна. Тэр технологи эднэрийг тэгэхээр энэ өнцгөөс нь хармаар байгаа. Яагаад би тэгж яриад юм гэхээр 19-20 онд яг арилсан баг. Энэ бол бодиттой үнэ. Энийг тааж мэдэрсэн би юм. Түүнээс би нэг одоо ингэ улс төр ярьж байгаа биш байхгүй. Тэгээ тэрний дараа энэ буцаад гараад ирсэн баг. Тэгэхээр энэ технологинд нь өөрчлөлт орчод байгаа байхгүй. Цаад бизнес модель нь өөрөө тэгэхээр бас яг бизнес модель биш байхгүй. Энийг үннээ хэлэхгүй бол нуугаад эн чинь яг үйлдвэр. Тэгэхээр айгу бизнесийн зарчмаар ажилтдаг болох гэж харагдаад байвал хизээч шийдэхгүй юм байна. Одоо миний хардж байгаа бол тийм. Тэгээд би сонсгол зохион байгуулж энийг үннээр нь хэлүүлж байгаа. Уг нь өөрсдөр нь үннийг хэлүүлээд тэгээд тэр төсвөнд гардаг бол энэ чинь шудраг шүү дээ. Юунд зориулж байгааг мэдэж байна. Тий. Тэгэхгүй болохоор энийг нугаа өшөөдгээ дээрээс нөгөөдөл чи би нэгэ шагнаа мөнгө өгдөг бол утаа хийж арилахгүй шүү. Тэгэхээр монголчууд айгүй ухаантай үгнүүд байгаа чинь ардын үгнүүд чинь муу нухаар сайн илчил гэдэг чинь айгүй шудраг үг байхгүй. Таны ингээ нөгөө олон улсын тий одоо ингээл гадаад харилцааны яамд ажилласнаас эхлээд би 96 онд төрлөөхөд та 94 оноос эхлээд гадаад харилцаагаар ажиллаж эхэлсэн байна. Таны намтрыг парламент эмээнээс уншсан чинь
Миний нас усыг битгий ярил л да. Хоёлаа өөр гоё юм яриад тэгэхгүй. Тэгэнгүүт би танаас асуух гээд байгаа юм юу гэхээр Трамп ерөнхийлөгч болоод тангараа өргөлөө шүү дээ. Энэ манай улсад ер нь ямар нөлөөтэй хүмүүс бас ингээд жоохон талзаад эхэлсэн юм шиг байсан. Би бол гаргаж харж том зургаар нь харж чадахгүй юм л да. Та хэлээд өгөөч. Ингэж зөөрлүүлж байлаа яриа. Манай улсад ямар биднээс хамаарахгүйгээр Америкийн ард түмэн өөрийнхөө ерөнхийлөгчийг сонгож байгаа шүү дээ. Бид энэ дуртай дургу гэж ярьдаг хүмүүс биш шүү дээ. Манай ерөнхийлөгчийг сонгоход бид жижиг байж болно. Тэгээ энэ нь хин нэгэн дуртай өөр орны хүмүүс дуртай дургу байх асуудал бидэнд хамаагүй шүү дээ. Бид өөрийнхөө дөрвөн тэргүүнийг сонгож шүү дээ. Тэр нь зохицуул ажиллах ёстой шүү дээ. Тийм биз дээ. Одоо жишээлбэл агаарт салхи байдаг. Хаста салхитай муухай газар байна гэхгүй салхитай газар бид нар байшингаа орой яах ёстой Португал хаах ёстой үст. Тэрэндээ тэгэхээр зогцож байгаа үстэй бид нар. Яг тэрнтэй адилхан ийм үүсэж байгаа ялангуяа бидний нөлөөллөөс хамааралгүй юм бид зогцож л амьдрах ёстой. Тэгэхээр энийг л бид нар айгүй зөв бодох ёстой. Түүнээс тэр бидэнд таалагдахгүй ямар тэр том гүрний ерөнхийлөгч уг нь бол хамаагүй үстэй тий би тэр тэнцээ болдгоор бол. Тэгэхээр бид нар энд тэр одоо ингээ манайхын энд шүмжлээл дургуцаал дуртай байгаал үгүй бид нар эндээ зогцож л амьдрах. Угаасаа дэлхий өөрөө тийм юутай байхгүй юу? Бүтцтэй байхгүй. Бид өнгө цайхан бас эрхийн өмнө одоо жишээл олон улсын харилцааны онол тэр айгүй олон одоо судалгааны одоо дэг сургуулиуд байдаг л да. Тэгэл realist school of thought гэлтэй реализмын одоо хандлага, неореалист хандлага, реализмын хандлага нь бол одоо дэг сургууль бол Моргентау гэх том эрдэмтэн одоо үндэслэгч нь байх. Жишээтэй энэ неореализм бол Волц гэдэг том одоо судлаач энэ суурийг гаргаж ирж байсан те. Одоо энэ шинээр бүрдээд байгаа ертөнцийг би юу гэж олон улсын харилцааны өнгө болон мөн чанарыг би юу гэж харж байна гэхээр нереалист супер прагматизм гэж нэрлэж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл маш прагматикаар юмд ханддаг болж шүү. Тэгээд тэр нь одоо реалист сургуулаасаа яагаад би неореалист гэж нэрлэж байгаа гэхээр өнөөдөр олон улсын харилцааны мөн чанарыг олон улсын харилцаа өөрөө тогтооно. Яагаад гэвэл та бид нар юу гэж бодохоос үл хамааран олон улсын харилцаа явж байгаа бол бид нар тэрэндээ зохицож юмаа явуулах нь шүү дээ. Гэхдээ тэр биднээс огт хамаарахгүй биш. Бид нар тодорхой хэмжээнд бас нөлөөлж жижиг оронч нөлөөлнө, том оронч нөлөөлнө. Гэхдээ 100% нөлөөлж чадахгүй. Тэгэхээр бид нар энэ болж байгаа юм өөртөө тохирох хэмжээнд зохицуулаад харьцаад явж чадах тухай асуудлыг л хэлж байгаа байхгүй. Одоо цэрэг татхад оны ялгаа хичнээн багасаад арилсан ч байж л байгаа үстэй. Тэгэхээр чинээр хуучин цэргүүд дээр шин цэргүүд явж очингуудаа би ийм цэргүүд дээр баймаргүй байна гэж ярьдгүй шүү дээ. Тэр цэрэг тэндээ зохицоол явдаг шүү дээ. Тэгээ тэр цэргийн дүрм гэж байгаа дандаа тэрийгэ ярих юм бол нэг буланд ороод дүрмгүй харьцаанд орчиж магадгүй. Тэгэхээр би тэндээ маш их ухаан зарцуулж нөгөөдөлтгөө эвтэйхэн шингээд уучраа олоод явж байгаа их цэргүүд тэгж байгаа шүү. Олон улсын харилцаач яг тийм байхгүй. Олон улсын хууль гэж байгаа. Гэхдээ хаяа тэрийг зөрчих тохиолдол гарч байна. Ялангуяа том гүрнүүдийн үүднээс гарч шүү. Тэгэхээр паах эдгээр ингээд зөрчөөд байхдаа яд ингээд хөлөө дэвслээд суугаад байх асуудал байхгүй байхгүй. Ингэж болцсгүй гэдэг мэдээд тийм байдалд орохгүйгээр яаж өөрийгөө авч явж бодлогоо зохицуулах уу гэдэг чинь айгүй том ухаан байхгүй. Неореалист супер прагматик энэ ертөнцид дипломат яг мэрэгжлийн дипломатуудын үүрэг рол чинь бол харин хамаагүй нэмэгчлээ шүү. Яагаад би тэгж юм гэхээр хуучин бол ингээд даяаршлын үед чи бүгдээрээ сайхан найрцсан байгаа үед та надад аягүй сайхан хандаа би өөрчөө аягүй сайхан хандж байгаа бол таны намтрыг таны өссөн одоо тэр соёл иргэншлийн орон зайг би нарийн судлаад байж шаардлагагүй байхгүй. Яг бол та надтай хамтарч ажиллахыг хүсэж байгаа болохоор тэр хүсэлч л надад хангалттай. Миний хувьд ч гэсэн та намайг нарийн судлаад байх хэрэггүй. Яг би өөрчөө сайн хандж байгаа. Өнөөдөр энэ супер прагматик ертөнцид та яг өөрийнхөө эрх ашигыг бодоод би өөрийнхөө эрх ашигыг бодож байгаа бол миний эрх ашиг энэ хүнийхтэй би нийцүүлэхийн тулд эн чинь эрх ашиг нь хаанаас оргож гарч ирж байгаа вэ гэдгийг би бүр нарийн уг үндсээр нь судалж эхлэх хэрэгтэй болж байгаа байхгүй. Энд бол мэдлэгтэй хандах хэрэгтэй болж байгаа. Тийм учраас мэдлэгтэй дипломат
одоо албаны шаардлага бол урд өмнөхөөс хамаагүй өгсчлээ шүү. Санаандгүй одоо хэдэн найзууд хоорондоо ингээ ярьж байгаа нэг нь гомдохоор үг хэлчлээ гэж бодоо. Тэгэхэд найзууд юм чаа энэ зүгээр тоглоал маазарч байхгүй. Нөгөө дотроо суур итгэл байгаад байгаа шүү дээ. Хаяа зарим хүн тэнэг үг хэлжил үйдэг шүү дээ ярианд дунд. Гэхдээ бид нэр тоглоом болгоол өнгөрдөг. Ягаад гэвэл энэ надад тэгж муу санж хэлээгүй зүгээр манай хүн хаяа ам султаа ийм юм ярьдаг гэд уучлах сэтгэл тэр итгэлцэл цаанаа байж байгаа байхгүй. Өнөөдөр ийм супер прагматик орчинд бол би өөрийнхөө эрх ашигыг бодож байгаа. Та өөрийнхөө эрх ашигыг таалбод. Энэ хоёрын дундаас бидний харьцаа үүснэ гэж байгаа тохиолдол бол нэг буруу үг хэлэхэд зад үсэрч магадгүй. Тэгэхээр би үг болгоныг бодож. Миний харьцаж байгаа хүний соёл иргэншлийн суур, үнэт зүйлийн бааз юу вэ гэдгийг би мэдчихэж л онж ярина шүү дээ. Одоо ингээл өөртөө чи монгол хүн байлаа та тэгэхэд гадны хүн хурж ирээл өөртөө чи ингээл яриад сууж байхдаа Монголын орчин үеийн одоо та нарын одоо хамгийн сонирхдаг юм юу Монголын одоо 3-ыг харьцсан 3 саксны багийн тухай яриа. Та нар тэр тамирчин чи мундаг шүү гэвэл гадаад хүн тийм яри тэгснэ норв банз дууг яриа уртын дууг ярих юм бол та гайхна үстэй. Тэр хүнтэй яриа чинь шууд өөр болж ирсэн үстэй. Тэгэхээр тэр мэдлэг чинь хилцээний ширээний ард суухад айгүй чухал мэдээлэл болж өрж байгаа үстэй. Одоо ингээ хүмүүс Таиландд очиход бид нар анзаардгүй болохоос хүн хөлөө ачаа суухдаа хөлийнхаа уулыг нөгөө хүн рүү ингээ харуулаа суучих юм бол маш том доромжлол болж харагддаг байхгүй юу? Бид нар тэр тийм биш шүү дээ. Ингээл хилцээний ширээний ард очиж суухдаа ингээ суучихвал жинхэнэ баларч байгаа байхгүй юу? Айгүй том үйл хөдлөлтсөн нөгөө хүн чи ярихаа болж байгаа байхгүй юу? Гэх мэт ингээд тэгээд нөгөө олон улсын харилцааны өнөөдөр явж байгаа том урсгалуудаа эн чинь бол наацхийн жижиг мэдлийн тухай асуудал байна шүү дээ. Тэгсэн чи одоо том технологийн өөрчлөлтүүд яаж явж байна? Энэ олон улсын харилцаанд тэр тухайн орны дотоод улс төрд яаж нөлөөлж байна? Энийг бид нар мэдэхгүйгээр очин гэж байхгүй юм байна. Ярихд бол айгүй хэцүү болчихж байгаа. Одоо жишээлбэл цагаан ордонд том бизнесүүд ажил олгогчид ямар нөлөөтэй болцсныг мэдэхгүйгээр бөөн одоо юу гэдэг зүүнний үзэл баримтлал яриад халамжийн тухай яриад очвол та шууд үнэлэхдэггүй шүү дээ. Тийм үү? Гэх мэт одоо жишээлбэл өнөөдөр очоод ногоон бодлого саяхан болтол ногоон бодлого амар модны бодлого боллоо шүү дээ. Тэгэхээр би нөгөө супер прагматик гэдэг байгаа ч үгүй. Одоо бид нар нефтийг хайна олборлно гэлтэгж шүү дээ. 48 цагийн өмнө энэ ярих баг 20-т сэдв байсан. 48 цагийн дараа өөр болчихлоо шүү дээ. Ингээл яг энэ өнцгөөс нь аваад үзэх юм бол манайд ашигтай байна уугүй юу гэд үзвэл эн чинь манай саяхан нүүрс одоо энэ ногоон бодлогын хүрээнд энийг хэрэглэхэ боллоо гэж яриад байсан. Хандлага чи өөрчлөгдөд эхэллээ шүү дээ. Нүүрс цааштай лавлд энэ том эдийн засаг бол хэрэглэх нь байна шүү дээ. Супер прагматик энийг ингээд орлох гэж мөнгө зарцуулахгүй энэ олоод эрчим хүчний их үүсвэргээд мэдсэн байж хахад энд өнөөдөр бид нар хүнийхээ хоол ажлын байрыг л бодно гэхээс байхгүй байгаа технологиг бий болгохгүйо ийшээ баахан мөнгө зарцуулаад энд баахан хүнийг ажилгүй болгоод тэрийг орлогогүй байлгаад иж болохгүй шүү дээ гэдэг хандлага гарч ирж байна. Тэгэхэд бид нар энд зохицуулаа энэ жишээл манайд ашигтайгаар л яригдж байгаа үү. Гээл ингээд ярил олон юм гарна л та. Тэр амар ухаалаг бас мэдрэмжтэй байх хэрэгтэй юм байна л да тий. Тэрнээс тэр Америкт юу болж байгаа надад таалагдах уугүй хамаагүй. Чи одоо манай улсын онцлог тэгээд одоо байгаа засаглалын хэлбэрээс хамаарат тий. Тий одоо өөрчн би их энгийн жишээ хэлээ. Сая Америкийн ерөнхийлөгч гарч ирээд шууд эхний 24 цагта Америкаас зээл тусламж өгж байгаа орнуудад үзүүлж байгаа зээл тусламжаа төр зогсоочж штэ. Тэгсэн манайх ингээд одоо гадаад руу айлчлал энэтрээ хийгээд явхлаар хэр их мөнгө гаднаас гуйлгачилж олж ирвэ гэдгээр ганцаг хоосон ирсэн үү ганцаг дүүрэн ирвүү гэж бид нар дүгнээд идэг үстэй. Жишээл одоо тэр оронд айлчлал хийхэд энэ өнцгөөс дүгнж болохгүй юм шүү дээ. Тийм байна. Очоод манайх ядарсан улс одоо манайд нэг ийм тусламж өгөөдгөөч гэх юм бол та нар тэгж тусламж үзүүлэхийн тулд хариу манайд ямар ашигтай юм бэ гэдэг л асуудал шууд ярих нь байна. Сонирхохгүй юу тэрэн дээр л тулах нь шүү дээ. Тийм үү? Ингээл тэгэхээр бид нар бодлогоо яаж жишээлбэл өөрчлөх үү гэдэг асуудал гараал ирж байгаа үстэй. Хандлага олон нийт ч гэсэн юмыг дүгнэхдээ яаж дүгнэх ёстой дэлхий чи өөрчлөгдөж байна шүү дээ.
тусламжийн мөнгө одоо хуучин бол мянганы сорилтын сан гэж 350 сая долларын тусламж олж ирсэн гэж би өөрөө хүртэл тэр гэрээг нь би өөрөө Вашингтонд зураал дараа нь ерөнхий сайд очиж эцэлж зураал энийгээрээ бид нар үр дүнтэй тэр буцалтгүй тусламж байхгүй. Тэгэл энийгээрээ бид нар чинь олон түмэндээ ингээд ийм хэрэгтэй юм хийж илаа гэж ярьдаг байлаа шүү дээ. Тэгсэн лав тэр оронтой энэ асуудал бол одоо ярихад хамаагүй болт байна. Яг хамаагүй гэж хэлэхгүй. Яг бол бас л үгний нюанс байгаа ч тэр тусламж үзүүлж байгаа орнуудын тусламжийг төр зогсоолоо suspended гэж байгаа байхгүй. Төргээд ороод ирж байгаа. Тэгэхээр үнэлж штэ. Хэрэгтэй орнуудаа тэр үргэлжлүүлэх байх. Хэрэггүйнүүдэд зогсооно гэсэн үг байна. Тэгэхээр бүр зогсоож байгаа гэсэн үг. Гэхдээ тэрийг аль хэдийн бид нар suspended энэ бүрэн зогсоогоогүй. Тэгэхээр бид нар ямар хэмжээнд энэ асуудлаа ямар дээр намаа татчих нь зөв байх уу гэл энд дүгнэлтүүдээ хийж явах хэрэгтэй болох байхгүй. Одоо манайч ингээ хоёр том хөрштэй шүү дээ. Тэнгүүт таны хүрэл таны харах өнцгөр ямар үгүй мэдэхгүй. Одоо минийхээр гэхэд ингээд Орос хятад хоёрын голд байгаа. Бид нар болтой ингээд яг алтан дунд чинь ингээ баримтлаад байх ёстой. Тэгэл Оросоос ингээл хэрвээ ингээл бид нар өөр оронтой ч юм уу ингээ хамтраа ямар нэгэн төсөл хөтөлбөр юм хөгжилтөө нэмэртэй юм хийхээр Орос крантаа хаагаа бензиний чи хаачнаа дулаагүй болно тоог чинь тасалчнаа гэх нэг юм айдас ч юм уу үнэн ч юм уу нэг тийм юм ингээ байдаг. Ингээ сүүл рүүгээ нэрэл тийм бэлгүүдээ одоо ингээ станц барьж марих гэхээр тэ манайх суур эрчим хүчин байхгүй учраас манай улс боломжгүй юм билгүүдээ гэж жоохон итгэх тал руугаа хивээгээд байгаа ч юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэгэхээр үнэхээр манайх тийм амар хараат байдаг юм уу тэр одоо хоёр орны харилцаанд дундаа үнэхээр л тэр бензинийг хаагаад байдаг юм. Одоо би өөрөөс чинь нэг ийм л юм асууя л да. Энд байгаа өөрөө чинь хэрэгжилж байгаа техник технологи хоёр хөршөөс авчирсан нэг ч юм байхгүй шээ. Sony Японых. Тийм бод. Бидний хэрэгжилж байгаа зөндөө юм одоо энд байж байгаа утас Америкийнх байгаа үз. Тэгэд энийг өөрөө хэрэглэлээ гэд бензин чинь таслаагүй 30 жил явцсан байгаа үз. 30 жилээс илүү хэр хугацаанд явж энийг ингээд бас яг ингээд идэх юм уу гэдгийг нотлох хэрэгтэй юм. Би бодит амьдралаас ярьж штэ. Бид нар 3 дахь хөрштэй өчнөө харьцаатай оюу толгой орооноо сая ингээл зураа явж ин гадаа машин чи бензингүй зогсоогүй байгаа үз. Тэр яг гэж юм айцыг төрүүлдэг юм бол нэг юмд. Яг тэгвэл ингээ гадаад бодлогын нэг далд хүчний зөвхөн би л мэднэ өөрөө мэдгүй айгүй нарийн байхгүй юу. Инглер нэрээ өөрөө нэрээ тийм энэ тэгэхээр амар лаг мэддэг хүн байх шүү. Тэгэнгүүт хамгийн их хүний энгийн хүлээж авдаг юм. Ингээл эднэр дандаа л ингэж идэг байхгүй юу. Инглер нэрэл тийм дээ. Гэл ийм айц төрөл. Айх тусам бид нар өөрөө өөрсдийгээ хязгаарлал. Айцыг чинь би өөрийн чинь угаасаа айж үлээ. Яг бол ийм хоёр том өрсөлтөө бид нар болгоомжилж явах нь зөв шүү дээ. Цаанаасаа тэднэр хилүүлэлтгүй өөрийн чинь толгойд болгоомжлох програм суудсан байгаа. Тэгээ өөрийн чинь тэр нуугдмал айцыг би өөр чинь хэлж өгөөл. Тэгсэн та нэрээ тийм байж тээ гэд. Өөрийнхөө мэдж байгаа юм хүнээс сонсонгуудаа улам хайгаал. Улам үүдээ хаагаал. Тэгсэн бодит амьдрал дээр би өөрөөс чинь одоо асууж штэ. Тийм бооз? Ингээд ингээнээр бодвол ингээд одоо баяр дарга ерөнхий сайд байх үеийн би нэг юг бүр сандэ. Оросд бензиний үнэ нь Монголоос үнэтэй байсан үе би эрхүүд. Эднэр тэгээ дотооддоо тэр нэлээ нөгөө бодлогын өөрчлөлтүүд явуулсан чи үнэ нь өссөн. Манайд бензин урт хугацааны нөгөө нийлүүлэлтийн гэрээтэй тэрийгээр л нийлэгдэжсэн. Хямдхан байсан үе биш дээ бас. Тэгвэл тэрийг яагаад ярьдгүй? Нэрээ хаагдаж байсан үед бол би ялангуяа 90-ад онд бид нар нөгөө зах зээлийн эдийн засгийн харьцаараа шууд шилжингүүд дандаа тэдний тусламжаар амьдарч исэн хүмүүс ч бид нар мөнгө болчихгүй. Тэгэнгүүт нөгөөдөл чинь одоо зах зээлээр та нар яг ингээ мөнгө төлөөд аваа гэхэд сандарч исэн үе би. Улаанбаатар хөлдөх гээд байж исэн үе би. Гэтэ бид нар тэрийг нүүр бардам гуухгүйгээр давцсан байхгүй. Өнөөдөр бид нар Оросуудаас литр бензин гууж амьдрдаггүй ш. Бид нар яг дэлхийн зах зээлийн зарчмаар мөнгөний төлөөд өгч авч байгаа шүү дээ. Одоо энийг хоёлаа мөнгөний төлөөд авч яхад авч байгаа хүнээсээ би өгөхгүйгээ зах зээлээ хомих гэж идэг хүн байх уу? Ингээ зүгээр эрүүлэр бод. Би хэнийг ч хамгаалж яриаггүй. Би Монгол улсаа л шаардлагагүй айцаас ангид амьдарч сурах хэрэгтэй байхгүй. Харин тийм яагаад ч ингэ тогтцсон. Өөртөө ингээд айгаад байвал нөгөөдөл энийгээр нь далимдуул шарнд ийм бодлого явуулж болох юм байна шүү. Олон л ингэ шүү. Хүнтэй эрүүл харьцаад тэг зах зээлийн зарчмаар мөнгө төлөөд авч байгаа юм дээрээс бид юунаас яах юм? Нэмж уянгалж аман тэглж ямар нэгэн байдлаар дүүнэх шаардлагагүй юм тийм үү? Тий, хитрүүлж дүү. Болгоомжлол байх ёстой шүү. Энэ хоёр ч айгүй том улс
биднээс өөр соёл иргэншилтэй биднэрт асуудал болгон дээр нэгдмэл байр суурь бас байхгүй. Тийм юм зөндөл биш. Тэгэхэд бид нар ч гэсэн монголчууд хоорондоо бүх юм дээр санал нэгдвэ. Тэглээгээд бид хоёр дайсан болохгүй үстэй. Тэгэхээр үзэл бодлын зөрүү байж л байдаг. Тэрнээсээ үл хамааран харилцаа зүгээр байх боломж зөндөө шүү дээ. Харин дандаа ингээд санаа өгөөд авах юм бол энийг харин тэр чинь бас өөрийн ашиг сонирхолтой улс байгаа шүү дээ. Улмал бодоод тэдэрт бодох сэдлийг өгөөд авах шаардлагагүй л байхгүй. Ийм асуудал гарахгүй төлөө харин тэр дипломат ажил алба гэдэг чинь явж явах хэрэгтэй байна. Би бол ийм л хариу өгмөр байна. Амьдрал наанта цаанта сайндах муудах юмнууд гарч ил. Тэрийгэд бид нар зүгээр тэгээ эрүүлэр шийдээд явах боломж байгаа шүү дээ. Манайд орших, ихс оршихын хэмжээний зөрчил нэг угаасаа байхгүй. Тэгэд энийг би угаасаа ярьж байгаа юм шүү. Манай гадаад бодлогын үзэл баримтлалгээд энэ улсын их хурлаараа баталсан үзэл баримтлал байгаа байхгүй. Албан ёсны их хурлаар баталсан гадаад бодлогын үзэл баримтлал энийг Монгол улсын бүх байгууллагууд дагаж мөрдөөд явж байгаа шүү. Тэрэн дээр чи хоёр хөршийгээ гол тэргүүн зэрэгт хамтран ажиллах хөршүүд. Тэгээ эндээсээ бол ижил тэгш зайнаас бид нар харьцнаа. Хуучин бол нэг тал руугаа хөвийцсэн байсан шүү дээ. Тэгэхэд одоо энэ хоёр газрын зургаар л харалтаа хоёр том л хөрштэй шүү дээ. Энэ хоёртоо бид нар найрсгал авах хэрэгтэй үстэй харьцсан. Зүгээр авах. Тэгээ тэр чинь одоо гадаад бодлогынхаа үүднээс гадаад бодлогын үзэл баримтлал гэдэг чинь хууль байхгүй. Яг л их хурл баталсан. Заавал дааж мөрдөх шүү. Нэг цогтоотор яриад байгаа юм биш. За ер нь аягүй ихтэй ойлголттой болчихлоо шүү яа гэсэн чинь. За одоо танаас нэг сонирхолтой юм асууя. Та 25 настай байсан бол Монгол улсын аль хэсэг салбар руу ямар бизнес хийж орох байсан бэ? 25 настай байсан болов? Тэгвэл 25 настай тэр миний 25 нас руу буцаж очих уу яг өнөөдөр? Яг өнөөдөр үү? Өнөөдөр. Өнөөдөр бол ер нь боломж маш их байгаа. Би тэгэхээр хамгийн эхлээд би юу гэж бодож байна гэхээр яг 25 таа байгаа бол би том аж ахуйн нэгжид орж ажиллахыг эхлээд бодно. Яг тэгвэл шууд 25 таа эрсдэл хүлээгээд явах айгүй хэцүү байхгүй юу? Бизнес зах зээлийн эдийн засгт ер нь 100 бизнес байгуулахад эхний жилдээ үлээд 70 давхарч идэх. Энэ ердийн статистик байхгүй юу? Тэгэхээр би 30-т нь байх ялгуулсан хувь заяа тохиохосоо 70-д нь байх статистик магадлал өндөр байгаа үстэй. Тэгэхээр цаашдаа би өөрөө бизнес хийнэ гэж бодно. Гэхдээ би тэхийн тулд туршлага зах зээлээ би мэддэг болох хэрэгтэй. Тэхийн тулд би томоохон компани төвшөөд ажилд орохыг бодно. Тэгээд өдөр шингүй ажиллахыг бодно. Яг бол энэ өнөөдрийн манай Монголын зах зээлийн боломж бол айгүй том шүү дээ. Одоо намайг төгсөөд ирж явах үедээ бол үнэхээр харьцуулахгүй байхгүй. Намайг төгсөөд ирж байхад нарантуул загч байгаагүй. Зүгээр 8 хий гэсэн ч айгүй хязгаарлагдана. Гэхдээ л 8 айгүй хөгжсөн байсан. Гэхдээ Монголын нийт эргэлт айгүй бага байсан. Эдийн засаг чинь 2003 онд л 1 тэрбум долларын босгыг давсан байхгүй. Одоо нэг 13-4 тэрбум доллар байж шээ. 14-5 дахин өрссөн байна. Тэгэхэд чи тийм бага эдийн засагт хичнээн юм эргэлдээд айгүй хэцүү л байсан баг. Тэгэхэд одоо сайн ажил хийж байгаа залуучууд чи айгүй сайн орлоготой л бас байж байгаа шээ. Тэгэхээр тэрнээсээ хамаар мэдээж хэрэг тэгээ би 25 таа гэдээ ахаад тэгвэл асуух юу? Би бол автомат энэ том компанид орно гэдэг чинь би нэлээд сургууль төгссөн боловсралтай өөрийгөө байна гэж үзэж тийм ярьж шээ. Би 25 настай сургууль төгсөөгүй байвал яах вэ гэдэг асуудал гарч ирнэ. Тэгэх юм бол би юун төрөө сургуульд явж сургууль боловсрлоо олж авахыг төлөө явна. Яг бол 36 нас хүртэл өшөө одоо магистр хамгаалах боломж юм нээлттэй байдаг байхгүй. Сурна эсвэл маш их ажиллана. Тийм. Сурхсан ч маш их ажиллах хэрэгтэй. Маш их шүү. Яг бол өнөөдрийн өрсөлдөөнд орон зай бол одоо зах зээлийн эдийн засгийн нэг сайхан юм юу гэж хин нэгэн даргын хайр найргүй хандлага шүү. Зах зээлийн эдийн засаг өөрөө өршөөлгүй байхгүй. Та залхуу байвал тэгэл уучлаарай годомжинд оргаалаа. Хин ч өршөөхгүй. Таны хариуцлагагүй байгааг аль нэгэн дарга өөрчир загнаад одоо дээр үуч арх утас ажиллаа тасалсан байвал намын хорооны хурлаараа хилцээд ингээ хүчээр ажилуулад байдаг юм байсан. Одоо тийм байхгүй шүү. Та ажиллаа хийж чадахгүй бол тэгэл ажиллаач гаргаалаа шүү.
Ингээл ипотекийн зээлтэй бол энэ чинь эргэл төлөгдөх нь хэцүү болол яваад байгаа шүү дээ. Тэгэхээр зах зээлийн эдийн засаг бол жинхэнэ шудраг хариуцлагын систем байхгүй. Хин ч жаахан өрөвдөхгүй. Тэр нь муухай биш, тэр нь харин зөв хүмүүжүүлж байгаа байхгүй. Хань ч тэрэнд ороод алцаа гараад ирвэл харин зөв юм. Тийм биз дээ. Тий. Тэгээд орчин үеийн яг хуу би сая нэг толгойд орсон бодлоо хэлсэнгүү л дээ. Яг гэвэл энэ зүгээр уламжлалт хариу болно. IT бизнесийг санах шүү дээ. Яг бол IT бизнес хамгийн том боломж нээж байгаа байхгүй. Тэгээд IT бизнес бол тархины хэмжээгээр л амьдардаг бизнес байхгүй. Таны тарих хязгааргүй сэтгэж, хязгааргүй фантаз байгаа цагт та ямар ч амжилтанд хүрч магадгүй. Гэхдээ IT-ийн бизнесээ нэг хэцүү юм бас ёстой нөгөө зах зээлийн хязгаарч байхгүй байхгүй. Монгол улсын хилээр ингээ хязгаарлагдаа гайлын тариф марифаар зах зээл чинь хамгаалагдж яадаг юм байхгүй. Та дэлхийдээ өрсөлдөж байгаа байхгүй. Тэгэхээр та 8 тэрбумтэй өрсөлдөж байгаа. Аимшигын өрсөлдөөнтэй зах зээл. Тэгтэл энэ тунд шинээр бодож олох юу бол оюун санаа хязгааргүйтэй адилхан дижитал бүтээгдэхүүний орон зай тэрнтэй адилхан хязгааргүй байхгүй. Тэгэхээр тэр бол айгүй том шин боломжийг нээж байгаа. Тэрэн дээр бол зөрөгтэй л юмнууд үзэл явах хэрэгтэй гэж байна. Залуучууд ялангуяа та нар. Би таны ажлын туршлагыг ингээл уншсан байхгүй гэсэн чинь ингээл тийм нэг албан ёсны нэг юм жимбэр байдал төсөөлөж байгаа байхгүй надад ингээл юу вэ энэний сайд байсан юм уу ийм сайд байсан юм уу бөөх гэж өөр ингээл үзэл 94 оноос хойшоо ингээд таних байдаг юм билээ. Тэгвэл таны ингээд одоо тэр сайдын албан тушаалууд хааж байгаа үедээ гишүүн байх үедээ эргээд харахад карьерийн чинь нэг би энийг хийсэндээ гэж боддог хамгийн гоё хэсэг хамгийн гоё ажил ч юм уу төсөл ч юм уу санаачлах ч юм уу тэр нь юу вэ? Санаанаас ч ангаа ардаггүй. Гөө яг үүндээ олон юм биш үү. Ингээ боддоор хийсэн юмнуудаа ярил зарим хүмүүс энэ ямар онгороо юм бэ гэж бодож магадгүй. Яг тэгвэл зөндөө энэ улсад одоо ингээл мянганы сорилтын сан гэлдэг. Хамгийн анх Жорж Буш ерөнхийлөгч Монтерей үг хэлж байхад би ерөнхийлөгчийн зөвлөх. Яг үгийн би сая Трамп ерөнхийлөгчийн үгээр тусламжийг төр зогсоох хоёр ялгаатай ууз. Төр гэдэг үгний ялгаал айгүй том бодлогын өөрчлөлтийг авчирдаг байхгүй. Яг тэрэн шиг Жорж Буш ерөнхийлөгч бид нар зээл тусламжийн бодлогоо амжилттай явж байгаа орнуудыг урамшуулах гэж явуулах болохоос биш амжилтгүй явж байгаа орнуудыг амжилттай болгох гэж зээл өгөх бодлогыг барихгүй. Амжилтгүй явж байгаа орнуудад мөнгө өгөөд ахлаар амжилтгүй байхыг урамшуулад байгаа юм шиг болж байна. Тэгэхээр тэр өөрчлөлт хаана амжилттай вэ? Тэр лүүн төлхөө анхаарч дэвжлэг үзүүлж явах хэрэгтэй гэхэл би яг энэ сууж байгаа л одоо энэ Натхан Баяр ах инхвер даргын зөвлөхөөс би ингээд нэртэй устаа хаана ямар яриа явж эхэлснийг ярьж чадсан штэ. Тэгэхэд ингээл Буш ерөнхийлөгч инглээ штэ. Энэ бид нар шууд хамрагдаж болох юм штэ. Яг бол Монгол улсын арчил шинжилгээний өөрчлөлт чинь бусад орныхыг бодвол амар амжилттай явж байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр нь шууд яриад үзэх боломжтой байна шүү. Тэгэл ингээл энэ яриа эхлээл явж исэн байхгүй. Тэгэл бид нар тэр үедээ анх авахтаа эхлээл 50 сая. Одоо би ингээд тоогоор нэр хаанаас яриа эхэлж байна. 50 саяыг авал их юм гэ. Тэр үед Монгол улс 50 сая төр доллар айгүй их мөнгө байсан баг. Өнөөдөр одоо зээл тусламж инээдрэгээд яриад явах юм бол энэ эдийн засгч амар том болчиход байгаа шүү дээ. Тэгжээснээс үлдээ 75 саяын сураг гараад баярлалаа 50-аас эхэлжсэн хүмүүс чинь. Паста нэр амар том улс орондоо бас айгүй том хэрэгтэй юм авчрах юм. Явсараа 350 сая доллар болсон баг. Тэгээ Улаанбаатар хотын одоо ирээдүйн усны төсөлч эн чинь гэхдээ хоёр дахин штэ. Эхнийх нь 75 сая байлуу. Тэгээ айгүй олон эмнэлгийн энэ одоо газрын эрхийн асуудал өдр шийдэгдсэн. Би хоёулын дээр нь энэ дээр оролцож ирсэн. Яриа хэлцээг нь хийж ирсэн. Тэр юун дээр ийм зураг байдیں۔ Надаа. Би өөр чин дараа нь үзүүлнэ. Онгоцны буудлын дээр би нисгэж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр гэрээг одоо зурхгүй бол конгресс яг хаах гэдэг. Та яаралтай ингээд нисгээ та заавал энийг танаар зурулж иж явуулна. Би тэгээд үгүй би энэ чинь манай дараагийн айлчлалын үеэр манай том дарга зурах хэрэгтэй. Үгүй том даргыг чинь зурах юу бид нар тусдаа энэ том толгой гэрээ гарч ирнэ. Энэ бол өнөөдөр одоо конгрессээр энэ зурагжиж орох хэрэгтэй. Над дээр онгоцны буудлын дээр тийм одоо ажил хэрэгч хандж байгаа байхгүй гэдэг чинь Америкийн нэгдсэн улс ямар том улс вэ? Онгоцны буудлын дээр аваад ирсэн. Тэгээд 350 сая долларын гэрээний ихний суур зурагдж байгаа байхгүй. Би тэгээ билетний каунтер дээр зогсцоо ингээд зураа зогсож байгаа. Тэгэл дараа нь энэ чинь орж ирэл манайд ямар том төслүүд болоод хэрэгжээ явж байна.
Өмнөх MCA-ийн анхны төсөл чойроос замын үд хүртэлх зам одоо Монголд нэг ч засвар хийгдээ одоо ч бараг 10 гаруй жил болчлоо шүү дээ. Нэг ч засвар хийгдээгүй хамгийн сайн зам, хамгийн өндөр хурдтай явж болдог, өвөл зөнгүй явж болдог ганцхан зам байгаа чинь энэ чойр замын үүдийн зам шүү. Тэгээ тэрийг ингээд барихад тэр замын урттай биш байхгүй. Тэр чинь угаасаа урт зам. Гэхдээ асуудал нь тэндээ биш. Монгол улсын энэ том газар нутгийг аваад үзэхэд чойроос замын үүдийн зам бас жижиг зам байна. Гэхдээ тэрийг барихад хуучин бол зам барьж байхад манайх ийм хүүтэй өвөлтэй огцом хүүтэрдэг, тийм учраас халддаг, хөлддөг, тэлдэг, ингээ зам эвдрээд идэгээ жил болгон замыг засдаг, тэрэн дээр мөнгө хийдэг байсан биз дээ. Гэсэн манай нэг гадаад найз хэлчихсэн мө. Үгүй ээ зөвхөн танах харин зам барихад айгүй тааламжтай нөхцөлтэй. Яг танах хуурай авахгүй. Айгүй их бороо ороод байдаг газар замын хөрс чинь харин сэргжээд ингээд зам эвдрээд идэг. Танах бол эсвэл хөлт чинь. Эсвэл бороо багтаа хуурай байдаг учраас зам маш удаан байх боломжтой. Би тэг одоо зам мэдхгүй юу яриад байгаа юм бэ гэсэн. Энэ надад тэр хүн үнэн хэлж ирснийг энэ Америкуудын барьсан зам харуулж байгаа байхгүй. Нотолж штэ. Яг бол нэг ч засвар одоо хийгдэг байгаа. Хамгийн сайн чанартай зам байна. Тэгэд эндээс би юу хэлэх гээд байна гэхээр замыг ингэж барьж болдсон байна гэдэг тэр стандартыг монголчуудад үзүүлж өгсөн байхгүй. Би дараагийн одоо замтай ерийн сайд нартай ярьж байхдаа яг та нар тэндээс хамгийн гол сурч авах юм чинь тэр зам биш нэг хэдэн зуун километр зам биш. Замыг ингэж барьдаг, ийм стандартаар барьдаг гэдэг энийгээ та нар авч үлдсэн үү? Монголд баригдах бусад бүх замыг ингээл барь. Ингүүл бид нар сая хөгжил гэдэг чинь зам дагаж хөгжил баг. Тэгэхээр тэр зам энэний тухай нэг богинохон чойр замын үүдийн тухай асуудал биш үү? Монгол улсын бүхэл замын системийн тухай асуудал байхгүй. Стандартын тухай асуудал. Стандартын тухай асуудал гэж байгаа. Яг зөв өөрөө хэлж. Ингээ бодглохлоор жишээл тэр төсөл ийм жижиг төсөл биш байгаа үст. Эсвэл одоо Монголд энэ далайд гарцгүй орнуудын сургалт судалгааны төв гээд байгууллага байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын одоо эвэлдор байгуулагдсан Улаанбаатар төвтэй олон улсын байгууллага. Энийг би яг өөрөө анх санаачилж гаргаж ирж хийжсэн. Гаванд энх хоёр даргын би идэхэд зөвлөх байсан 2005 онд байхаа. Далайд гарцгүй хөгжиж байгаа орнуудын дэд хэмжээний уулзалт болоод энх хоёр даргын би үгэнд яг энэ юг далайд гарцгүй орнуудын сургалт судалгааны төвийг Улаанбаатар гэж эхлээ хэлээгүй. Тэгвэл дэмжлэг авахгүй шүү дээ олон улсын оролд дээр. Эдгээр өөр дээрээ юм хийх чинь. Тэгэхээр ийм юм байгуулъя гэж санал тавиулчихгүй юу? Тэгсэн чинь тэд чи айгүй олон хүн үг хэлж байгаа шүү дээ. Тэгэхээр үг болгоныг ингээд үг болгоноор нь бас тэр болгон сонсохгүй тохиолдлууд айгүй их байхгүй. Тэгээ дараа нь нөгөө хэвлэгдээд гарч байгаа юунуудаа улс орнууд ингээд бас дүгнээд наривчлаад үздэг тохиолдол айгүй их. Тэгсэн чи тэр үгийг хэлсний дараа Финляндийн билүүдэд төлөөлөгч хурж ирээд танай ерөнхийлөгч айгүй сони юм хэлжлээ. Энэ далайд гарцгүй хөгжиж байгаа орнуудын сургалт судалгааны төв гэдэг чи айгүй сони санаа шүү. Тэнгүүт би Европод энийг олоо сонсцсон байна. За энийг тэгвэл хөгжүүлнэ. Миний энэний гол санаа юу гэхээр 2003 онд Бостонд одоо дэлхийн хамгийн шилдэг юуднуудтай судлаачтай хамтарсан ийм 3 бот ном дэлхийн худалдааны байгууллага болон дэлхийн худалдааны байгууллагын хууль улс төр эдийн засгийн асуудлаарх том судалгааны номнууд гарсан. 3 бот. Тэрэн дотор миний нийтлэл орсон байхгүй. Тэр нийтлэл дотор би ямар санаа гаргаж ирсэн гэхээр энэ далайд гарцгүй хөгжиж байгаа орнууд далайд гарцгүйгээрээ өөрөө худалдааны нөхцөл айгүй хүндрэлтэй байна шүү дээ. Энийгээ даван туулахын тулд энэ орнууд бүгдээрээ нийлээд өөр өөрийнхөө проблемуудыг хамтарч гаргаж ирж байгаад нийлээд 32 3 орн дэлхийд манай асуудлууд юм байна. Энэ дээр хөнгөлт үзүүл инг гэдээ ярих юм бол дангаараа том улсуудаас очиж гууж ийснээс хамаагүй илүү болох юм байна. Нэг орны эрхийг зөрчихэд би тийм байгууллага байгуулчихвал 33 орн өмнөөс босч ирж үүш. Өнөөдөр та нар эднийхийг ингэж маргааш манайх энэ улс ингэх юм байна л да. Ийм байхгүй штэ гэд ярьдаг бол бидний дуу хоолой 33 дахин нэмэгдэх юм байна гэж би бодож тэр юу хийсэн байхгүй. Тэгээд дэлхийн худалдааны байгууллага дээр олон талд хилцээ явуулахад дандаа жижиг орны дуу хоолой дутаад байдаг байхгүй. Тэнгүүд энд чинь нэг бүлэглэл гаргаж ирээд өөрийнхөө далайд гарцгүй орнуудын асуудал дутагдлыг яриад эхлэхээр сонсохгүй байхын аргагүй болох. 33 дахин давтагдсан шүү дээ асуудал чинь. Тэгээд би ийм байгууллага байгуулъя гэдээ анх санаачлаад явжсэн. Тэгээд энхээр даргын тэр үгэнд гараад дараа нь тэр Финлянд ирээд янгут энэ болох юм байна гэдэг илүү зориг ороод хөөцөлдөж эхлэхгүй. Энэ чинь 30 хэдэн оронтой тохирно шүү дээ. Тэгээ Нью-Йоркд
анх тэр меморандумыг зурж ялла. Тэгээд Нүбийн ерөнхий нарийн бичгийн дарга Бан Ки Мун гоо ирэхэд бид нар бас л тэнд чинь нөгөө бүх явах ёстой процедур гүйцэг байхад Нүбийн ерөнхий нарийн бичгийн даргаар тэрийг нээлт хийлгэх чинь айгүй эрсдэлтэй байхгүй нээхгүй гэчүүл нэг үгүй гэчүүл дараа нь би заа гэж хэлүүлэх тэр хүн чинь хүн л юм чинь өөрийнхөө үгүй гэж хэлснийг санааш дараа нь заа гэж хэлж өгөхгүй байхгүй. Тэгэхээр заа гэж хэлүүлээд байхад нь нээлт хийлгэх айгүй чухал шаардлага байсан баг. Тэгээ бүх хүнчлүүдээ эвтэйхээ ярьж хагаад тэгээ гадаад явсан дээр бид нар нээлт хийлгээд өөрөө хүлэн зөвшөөрөөд Нүбийн ерөнхий нарийн бичгийн дараа нэгэд өгчихгүй. Ингээл энэний дараа зөндөө олон ороо өөрөө дэмжиж ирж байгаа байхгүй. Тэгээ биднэрт нөгөө дутагдчихсэн жижиг орны хүчний одоо сул талаа Финлянд, Европын холбоо дараа Нүбийн ерөнхий нарийн бичгийн дараар нь хүлээл яриад эхлэнгүүт эн чинь байгууллагадаа зурагдаад эхэлж байгаа байхгүй. Дараа нь 30 хэдэн орон бид нар юун дээр Нүб дээр хүлээн зөвшөөрчөөд тэр гэрээг баталчаад тэгээд нөгөө 30 хэдэн орн чинь өөрийнхөө парламентаар сойрхон батлах процесс явж байгаа байхгүй. Тэгээд тэрнээс 3-2 нь илүүд 3-1 нь илүү сойрхон батлахлаар тэр хүчин төгөлдөр болох хэрэгтэй байхгүй. Йоо тэр орнууд тийм тэр чинь нөгөө хөгжиж байгаа орнууд тэнд чинь тэгээд хүн суртал юмнууд чинь бас айгүй ихтэй юм чи тийм амар явахгүй байхгүй. Тэгэл энэ чи ёстой хүмүүс одоо их залуу сайн болсон ч одоо өнөөдрийн ерөнхийлөгчийн гадаад хөдөлгөөний зөвлөх одоо эргэж залууг тэн дээр тавьж байгаа л хөрчлөлтүүлэл гүйлгээл явсаар байгаад тэр нөгөө юундаа хурж байгаа байхгүй сойрхон батлах төвшөндөө. Ингээ хүрсний дараа гэрээ хүчин төгөлдөр дэлхийн хэмжээний гэрээ болж байгаа. Тэгээ одоо өнөөдөр Нүбийн ивэлдэр байдаг олон улсын цорын ганц Улаанбаатарт байгаа байгуулагч тэр далаад гарцгүй орнуудын байгууллага байхгүй. Жишээлбэл Нүбийн хөгжлийн хөтөлбөр гэдэг Улаанбаатарт байдаг шүү дээ. Тэрний чинь Нүбийн хөгжлийн хөтөлбөрийнх нь өөрийн төв штаб бол Нью-Йоркт байдаг байхгүй. Зүгээр тэрний төлөөлөгчийн газар л энэ. Тэгтэл энэ байгууллагын төв штаб чинь Монголд байгаа. Тэгээ одоо бид нар ингээл дэлхийн том урлууд явхад Улаанбаатарын тунхаглал эднэр гэл энд гаргас бид нар айгүй бол бичиг баримтыг штатаж ярина. Бид нар тэн дээрээ байр суурь нэгтгэж байгаа том орнуудтай яриа хэлцээ гэдэг айгүй том тусалж байгаа. Гэт яривал зөндөө юм бэ тий. Таны яриануудыг сонссон чинь ингээд аливаа ажилд ороод тэр намжилттай гарын үсэг зураад тэрийгэ дуусгаад харах одоо ямар гоё вэ гэдэг мэдрэмж ингээд жоохон мэдрэгдэж байгаа хгүй. Тэгвэл аливаа хилцээрт гэрээнд уулзалтаас өөртөө нийгэмдээ улс орондоо ашигтай хувилбарыг атгаж гарахын тулд хувь хүн өөрийгөө яаж сайжруулах вэ? Яаж бэлтэх вэ? Дасралтгүй л мэдлэгчгүй л явж үзтээ тий. Гэхдээ таны арга барил ямар байсан бэ? Мэдээж хэрэг жишээлбэл дипломат албанд яриа хэлцээ явуулна гэдэг бол өөрөө онолтой зүйл байхгүй. Жишээлбэл Батна гэл айгүй олон үнийг ингээ мэдхгүй дипломат алба хашаал өөрсдөө дипломат гэж явж байна. Батна гэж юу юм бэ гэвэл тэгэл мэдгүй. Best alternative гэж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл Батна гэж юу хэлж байгаа гэхэлэр би өөртөө чи хэлцээ хийхин тулд миний хүсэж байгаа ийм зүйлс байгаа. За би энэ дээрээ тохирохгүй бол миний дараагийн буух буул дараагийн өөр альтернатив би юу санал болгохгүй гэдэг аль хэдийн бодцсон байж байгаа байхгүй. Ялангуяа худалдааны хэлцээ хийж байхад нөгөө тал чинь бүр ингээ матрицсан дээр бүх юм тооцсон. Тэгээ хэдэн мянган бараа бүтээгдэхүүний позицаар хэлцээ юм шүү дээ. Тэгэл за энэ одоо ангиллын бараа бүтээгдэхүүн гэл ярихад одоо тэнд чинь дотор нь өчнөө бүтээгдэхүүн байгаа. Энэний тарифыг тэдээр буулгая гэл тэгэхээр одоо ингэ сууж яснаа нэг ингэ бол гайгүй юм шигтэй. Өө тгий ингэх юм бол болохгүй байхгүй. Яг тэгвэл жишээлбэл 0.5%-аар нэг одоо английн бараа бүтээгдэхүүний тарифыг буулгахад тэрэн дотор байгаа хичнээн төрлийн бараа бүтээгдэхүүний тариф бууж байгаа. Тэрний ард тэр чинь манайд ижил төсөөтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бол тэр ажлын байрны асуудал яригдж байгаа. Хүмүүсийн орлого хүүхдэд тижээж байгаа ширээн дээр нь хоол тавьж байгаа асуудал яригдж байгаа. Тэгэхээр би тэр чинь нөгөө тал чинь бол аль хэдийн тооцож чинь би энийг тэдээр буулгах юм бол миний экспорт тэдээр нэмэгдэх. Яг бол өнөөдөр хүртэл эдний ийм зарагдж байгаа. А энийг ингэ буулгachвал манай экспорт тэдээр нэмэгдэх боломжтой. Тийг нөгөөх нь тооцсон. Манайхан найрын дундаа энэ гайгүй болохоор л юм байна шүү. Дэлхийн худалдааны байгууллагад анх бид нар элсэж байхдаа ийм яриа хэлцээ хийж яг бол тэрэнд огт бэлэн биш байсан. Барууны орнууд нь болохоор жишээл Америк, Мексик, Европын холбоо өдр бид нартай хэлцээ хийсэн мэс. Хуучин бид нар нөгөө Севи орнуудтай хэлцээ хийхэд нөгөөдөл нь ах トゥ найранд л энэтэрэгэд өмнөөс нь бодоод өгцөн тэрэндээ итгээд айгүй их юм явдаг байсан баа. Дэлхийн худалдааны байгууллага дээр бол тэр том орнууд бидний өмнөөс бодохгүй байгаа. Тэд нар үргэлжлэл ээж өвдрийг л бодно.
хичнээн том байсан чи хичнээн жижиг байгаад энэ дэр бодоо олсон чи өөрөө тэрийг бодоагүй чиний л асуудал. Би бол өөрийнхөө л ажил дөрийг бодох. Ингээ манайх тэн дээр айгүй олон юм дээр ингээд болт хийсэн байдаг. Би тэрийг одоо тэр 2003 оны юм дээр яг шүмжилж бичсэн баг. Улс төрийн эдийн засгийн байгууллагад улс төрийн зорилгоор орж болдгүй юм байна. Би өөрөө тэр одоо том дарга нарын орчуулгыг залуухан байхдаа хийгээ явжсэн. Дэлхийн хөдөлгөөний байгууллагад бид нар одоо маш яралтай тим орнуудаас өмнө орно. Нөгөө орнууд нь угаасаа яараагүй. Яг бол тэд нар чи ажлын байр юмаа бодж бол хилцээгээ их гэж 14-5 жил явж байгаа. Манайх чи 94 онд хилцээ ихлээ 97 онд тохио орсон. Одоо ингээд дипломат хилцээнд бол өөр айгүй олон техник бий. Тэрэн дотор худалдааны хилцээн дээр бол маш нарийн хариуцлагатай хандах хэрэгтэй байхгүй. Яг тэгвэл худалдааны ялангуяа дэлхийн худалдааны байгууллагт хийж байгаа хилцээрийн онцлог нь юу байдаг гэхээр хилцээ хийж байгаа төрийн хүн байхгүй. Гэхдээ тэр төрийн хүн нөгөө ноолуурын үйлдвэр юм уу махны үйлдвэрийнхний тухай асуудлыг ярьж байгаа байхгүй. Тэр хүн өөрөө тэрийг нарийн судалж мэдээгүй тэр салбаруудынх нь мэрэгжлийн холбоод ажиллаж байнгын ажлын харилцаа холбоо үүсээгүй бол би гүцэд мэдээлгүй болчихж байгаа. Тэгээ би өмнөөс нь ингээд энэ дээр бол эдгээр гоогаад байгаа маа за буугаад өгчий гэхэд ардаа юу болж байгааг тэд нар чи өөрсдөө гүцэд тооц төсөлж чадахгүй болчихж байгаа. Яг л манай тэр одоо нөгөөдөлчин бол бүр хичнээн төрлийн матрикс модель дээр судалгаагаа хийцэн нэг тоо өөрчлөгдөхөд цаана бүх тооных нь өөрчлөлт гарч идэг байхгүй. Би эднийхийг тэдэр болгочихлаар манайх ийм ашиг орлого олж ийн ажлын байр манад ингэж нэмэгдэхээр тэнд бол гараад идэг. Манайх тийм модель өдр байдгүй юм байна. Тэгэхээр чэйжэр хилцээ хийж болохгүй байхгүй. Тэр бол мянган позиц орчих. Тэгэхээр тэн дээр нөгөө асуудал нь юу байдаг гэхээр нөгөө төрийн хүн тэр бизнестэй ямар ч хамаагүй хүн буулт хийж нөгөө төрлийн өмнөөс бизнесийг шийдэд байгаа. Тэгээ энэ зарчмын зөрүүг арилгана гэдэг чинь жинхэнэ том нөгөө улсыг ч адилхан байгаа ш тэр төрийн хүн л хилцээ хийж байгаа. Гэхдээ тэнд бол нөгөө зах зээлийн эдийн засгийн тогтцсон учраас аль хэдийн худалдаа аж үйлдвэрийн танхим тухайн одоо бизнес салбаруудын бизнес холбоод эднэрээр төртөг байнгын харьцаатай энэ дээр бууж өгөхгүй шүү энэ дээр энэс буулгахгүй харин тэрнийх буулгаараа гэд ингэж явж идэв. Тэгэхэд манай тэр нь төлөвч хэмжээгүй бодод үзэлтэй 90 он гэдэг чинь дөнгөж зах зээл бизнесүүдэд ховчилж эхэлж тэр ховчилж байгаа бизнесүүдийн хідэн үлдээд хідэн сөнөх гэж байгааг ч мэдээгүй. Тэгэхээр аль бизнес 5 жилийн дараа хаана хүрэхийг мэдэх боломжгүй байгаа үст. Тэгэхээр тэрийг хаана хүрэхийг мэдэхгүй байгаа ч би тарифа хаана авчвал энийгээ дэмжих хаана авчвал энэ унтахад мэдэх боломжгүй нөгөө суур тоонод өөрөө бүрдээгүй явж байгаа юм. Тэгэхээр худалдааны хилцээр дээр бол энэ тооцооны асуудал бол маш нарийн. Би тэгээд яг одоо дараа нь энэ Японтой чөлөөт худалдааны хилцээр яригдж эхэлж байхад ахиж бид нар юм бэлтгэлгүй хилцээ хийхгүй. Хилцээний баг байх ёстой гэж Харвардаас гадныхнаар мөнгө гаргуулж хагаад Харвардаас 2 профессор авчирч хагаад энд хилцээний бага бэлдэж сургалтанд суулгаж ирсэн байхгүй. Тэгээд мэддэг хүмүүс хилцээ хийх ёстой гэл. Тэгэл манай одоо ганцхан манайх биш жижиг орнуудын асуудал юу гэдэг гэхээр дараа нэг сонгуул болоод нөгөө хүмүүсээ чи өөр зарим дарга марга болоо ингээд баг тарчдаг. Тэрийг буцаага цуглуулах айгүй хэцүү байдаг. Ялангуяа жижиг оронд бол хилцээ хийж байгаа бол мэдээлэлтэй байх хэрэгтэй. Асуудлаа гүйцэд судалсан байх хэрэгтэй. Тэр хилцээний чин талаар жишээл улс орноо төлөөлөө хийж байгаа бол цаад угт нь очиж энгийн иргэнд эн чи яаж тусгаж байгаа гэдэг төсөөлөл айгүй тодорхой суулгацсан байх хэрэгтэй. Энэ бол одоо суур мэдээлэл. Тэгэд өөрөө бас тухайн үедээ яг хилцээний ширээний ардаа яриа хилцээнийхээ техниктэй хизээ би давтлах уу хизээ өөрийгөө татах уу хизээ буулт хийх үү ямар буултыгээ дараа нь би хаана өөр юм дээр ашиг олох уу энэ бүгд чинь цаг минутаар аль хэдийн тооцогдсон яриа хилцээ хийж байгаа хэрэгтэй байхгүй. Тийм нэрийн байдаг баг. Олон улсын харилцаагаар одоо ингээ олон оюутнууд сурж ийн. Сүүлийн үед 90 тойрны хүмүүс ч гэсэн нөгөө олон улсынхаа нөхцөл байдлыг мэдчихээд одоо өөрийн улсын юмаа бичсэн ч илүү дээрмэр гээд ингээ сурж ийн л та. Гэхдээ та тэгж одоо олон улсын харилцааг сонирхож байгаа залуучуудад их сурвалж санал болгож одоо тийм ном ч юм уу судалгаа ч юм уу сайт ч юм уу таны авдаг мэдээллүүд голчлон хаанаас их сурвалжтай байдгүй тэрийгээ та залуучуудад зөвлөвөл. Тэгээ одоо олон улсын харилцааны онлайн номнууд бол маш их байна шүү дээ. Ричард Фок гээл те Моргентау гэ миний түрүүний хэлдэг тэр Волц гээд
хүн байж гэн. Одоо би яг цэвэр онол талаас нь. Тэгээд салбарынхаа түүх талаас аваад үзэх юм бол өөр маш том одоо эрдэмтдүүд орж ирнэ шүү дээ. Тэгэл тэр Бжезинскигээс хахгуулаад тэгээд ганцхан соёл иргэншлийн нэг орон зайнаас биш. Миний саяын дурдаг дандаа барууныхаа гоож дорны аягүй том судлаачдыг бид нар сонирхоод судалж авах хэрэгтэй. Энэ ойр хавийнхаа судлаачдын юмнуудыг авч үзэж авах хэрэгтэй. Манайх аягүй их судалгаа ихлээр нэг түүхчилсэн. Тэр хилцээр дээр тэр хүн тим зангаатай байсан. Энэ түүхийн фактын хувьд тэр сонирн байж маа нэрээ тийм байж шүү гэл те. Тэр хүн тийм нэг юм жижигхэн детайлууд хөвцөлдөд байдаг. Тэгсэн тэр нь түүхэн процессыг нөлөөлөөгүй байдаг. Гэтэл тэр түүхийг судлана гэдэг чинь түүхэн процессд нөлөөлсөн ямар том үйл явдлууд байсныгаа л мэдчих хэвээр. Та бид тэр өнөөдөр ингээд ярилцлага хийгээ сууж байхад та яг ямар нүдний шилтэй байсан Өөрч аягүй гой зөгч нүдний шилжиг. Гэхдээ энэ бит хоёрын ярианы юунд бол нөлөөлөхгүй шүү дээ. Агуулгад. Тийм багуу. Гэхдээ энийг дараа нь их олон жилийн дараа ингээл ярьсан. Тэр тийм байсан шүү гингүүт. Хаах энэ ч тийм нэрийн юм мэддэг амар мэддэг хүн биш үү? Хенцэр түүх судлал бол бас явахгүй байхгүй. Ингээ олон улсын ярилцааг тэгэхээр онол талаас нь түүх талаас нь тэгээд яг асуудал бүрээр нь судлах хэрэгцээ шаардлагууд аягүй их байгаа. Тэгээд эн чинь бас яхааргүй өнөөдөр бид нар супер прагматизм гэж байна шүү дээ. Энэ дээр бол тэгэхээр том цэргийн чиглэлийн судалгаануудыг ч гэсэн аваад үзэж явах хэрэгтэй. Тэн дотор тэгэл дорны одоо судлаачдаас аваад бол сунзагаас ахгуулаад судалж явах хэрэгтэй байхгүй. Эдгээр чинь суур сэтгэлгээ нь яг юу юм бэ гэл. Тэгэл күнз даавгаас ахгуулаад тэр сургаалуудыг судлах юм бол надтай ширээний ард сууж байгаа хүмүүс ямар соёл иргэншлийн орон зайд хүн болж төлөвшөж гарч ирсэн бэ гэдэг чинь эргээд өөрчиг хилцээхэд амар хэрэг болдог. Ерхий уур амьсгалтай судлах нь шүү дээ. Зүгээр л уншаад авах биш. Таныг 5 хэлтэй гэж надад 3 4 хэлдэг байхгүй. Тантай ярилцах байгаа шүү дээ гэж ярьсан чи 5 хэлтэй гэд. Тэгээд та одоо ийм хэлний чиглэлийн олон улсын чиглэлийн ийм сонирхлын юмдаг юунд нь дурлсан бэ? Бас та ингээд тэр олон хэлнийхээ аль хэлээр нь илүү гадны их сурвалж олгож мэдээлэл авдаг вэ? Мэдээж англи орс хэл дээр бол байнгын мэдээлэл авна. Герман хэл дээр би ойр зүрийн юмнууд бол ер нь бол ялангуяа өөрийнхөө чиглэлийн юмнуудыг бол улс төрийн чиглэлийн юмнуудыг бол хараад уншчихна. Тэгээ Khmer одоо тай хэл дээр бол сонингийн хэмжээний мэдээлэлүүд бол юмнуудаа авчихна. Гэхдээ үнэхээр олон жил тэрийгээр бол би яриаггүй, практик хэрэглээгүй байж байгаа. Гэхдээ амьдрал дээр тэгэл энэ тэнд Khmerүүд эдэртэй дайралтна л да Камбожтой. Хүнсэнгуйтай хүртэл би одоо өнөөгийн ерөнхий сайд, хуучин гадаад иргэний сайднаас Нью-Йоркод яг ерөнхий ассамблеид очсон байж байгаа. Лифтэнд яг хойлохноо таарч. Тэгэл орж ирэл би таниалаа энэ Хүнсэнгуй байна гээл. Сайн байна уу та гээл Камбожоор ирсэн чинь. Нөгөө одоо би ч Khmer хүмүүсээ хараад зүүн өмнөд Азийн хүмүүсээс Khmerүүдийг хараад би багцаа таньдаг байхгүй. Одоо өөрчн бол хэцүүч зүүн өмнөд Азийн хүмүүс аль нь аль үндэс. Би бол энэ лав Вьетнам биш байна. Энэ бол эсвэл Малай үндэстэй, эсвэл Khmer байна гэд би харьцангуй ялгана. Тэрнтэй адилхан Хүнсэнгуй бас ялгаж байгаа шүү дээ. Энэ Khmer биш байна гэдгийг. Тэгээ би орж ирээд мэдээж ярих амар лагцааттай ярьж байгаа шүү. Гэхдээ би Khmer ирсэн чинь ингэж гайхснаа миний үүдээс англиар хэлүүдээ ярих гээд. Тэгсэн үгүй та Khmer-ээр би бас жоох ярьдимаа гэдгсэн чинь үгүй чи Khmer-ээр ирж штэ гэд. Эхлээд бодоогүй байхгүй энэ яагаад ингээ зүгээр үг чийдэлцэн үе юм болов уу гэж бодсон шүү. Тэгээ Питер хоёлаа нэлээ ярьж байгаа доошо бууж ирээд хамт зураг авахгүйла. Тэгсэн дараа нь би Escape урал дээр хурал дараалаа сууж исэн чинь Хүнсэнгуй гарч ирээд үг хэлэх болоод би нөө хурал дараалж исэн мөллөөр юу эндэрлөө ураад ингээд Камбож ерөнхий сайд одоо үг хэлэх гэж байна гэд. Тэгээ би Хүнсэнгуй Khmer-ээр өрөхгүй та ингээд эндэрлөө гарч болно одоо гэдгсэн чинь гарч ирээд үг хэлчээ буухт нь би Khmer-ээр талархал илэрхийлээ. Тэгээд цааш хөвтлөө явахсан чи өөрөө хурж ирсэн эндэр дээр хурж ирээд хүш нөгөө Нью-Йоркийн лифтэнд уулзч исэн хүн биш тий чи чинь. Харин тэгээд ойлоо уулзч бүтэн заал хараа сууж байгаа шүү дээ. Тэгээд ойлоо тэнд яриад өнгөрч ирсэн. Та тэгвэл хэлээ сайн ашигладаг юм байна. Таныг бас англи доонуудыг монгол дээр орчуулдаг илгийн
Би бүрсүүлээ гişүүн сайд хүн бидтэй гişүүд ч нэг тийм хийдгүү штэ. Тэгээ бидний мэддгээр нэг тийм хийдгүү штэ. Өөр нь баг зарим хилтэй ч юм уу илүү ч юм уу дээ мэдгүй. Ямар ч хэлээр ярьдгийг тэрнийх нээлттэй байдаг болохоор би тийм хөнгөн байдаг юм уу. Тэгээ би таныг инстаграмаар дагсан байхгүй. Тэг чи та гитараа бариад л болоод яваад байж би. Инстаграмыг чинь дагсан чи. Тэгээ таныг сошиалаа өөрөө хөтэлдэг энэ төр гэсэн. Тэгэхээр та яг хөө төрийн ажлыг хангалттай хийж байгаа ч гэсэндээ эндээ нөгөө өөрийнхөө сонирхол хоёрын карьер өөрийгөө хөгжүүлэх юм ерөөсөө огт алдаагүй хүн юм шиг л санагдлаа. Гэхдээ хүн хүнээрэл байхгүй бол одоо ингэж худлаа ярьж байна. Би бүх цагаа ард түмнийхээ төлөө зарцуулж байгаа. За тэрэн шиг худлаа. Тэр шууд худлаа үг байхгүй. Би адилхан Монгол улсын иргэн шүү дээ. Би өөртөө зарцуулах цагтаа байх хэрэгтэй шүү. Би яагаад тэр ирэхээр дутаж амьдрах хэрэгтэй. Тэгсэн чинь би тэрийгэ ажлынхаа цагийг би улс орондоо тэрнээс ч их цаг зарцуулж байгаа. Гэхдээ надад өөрийн цаг гэж өөрийгөө хөгжүүлэх цаг гэж байх ёстой биз. Миний тэр үндсэн хуулиар олгогдсон эрхийг хэн ч авах хүсгүй шүү дээ. А ялангуяа тэрэн дараа нь миний ажилд хэрэг болох ур чадварыг дэмжиж байгаа бол тэрийг бид нэр хөгжүүлэл явж явах хэрэгтэй шүү дээ. Одоо миний бичсэн нийтлүүд жишээлбэл баруунд айгүй их хэвлэгдээ арч өөрөө одоо дагдаг бол энэ дээр Google-оор ороод Google гэдэг чинь их мэдээлэлээс хайж байгаа шүү дээ. Дэлхийн бүх мэдээллүүд дотроос Цогтбаатар WTO World Trade Organization гэдээ орох юм бол миний ингээд бичсэн гадаадд хэвлэгдсэн нийтлэлүүд болон тэрийг гадны судлаачид өөр өөрийнхөө хэлээр иш татаад оруулсан юм ингээд дуусахгүй шүү дээ. Бүр айгүй их баа. Тэр бол яг одоо нөгөө тэр хэлээ академик судалгааны төвшөнд ашиглаж байгаа тохиолдолд барууны мэрэгжлийн сэтгүүл хэвлэлүүдэд хэвлэгдэж байгаа шүү дээ. Одоо миний тэр Бостон хэвлэгдчихсэн 2003 оных бол John Jackson, Юдек, Петер Зүүлрих, Петерсман, Багвати эднэргээд дэлхийн худалдааны байгууллагын хуулийн хамгийн топ. Одоо ингээд олон улсын хууль судлаад дэлхийн худалдааны байгууллагын хуулийг судалж байгаа хүмүүс байвал энэ нэрсийг мэдгүйгээр олон улсын худалдааны хуулийг судалсан гэж яриач хэрэггүй. Тийм том хүмүүс байна. Тэдний одоо нийтлэлүүд донд миний нийтлэл ороод явж байгаа. Тэгээ тэрийг юм уу эсвэл одоо Кембрижд нэг хэвлэгдсэн миний нийтлэл байна. Тэрийг ингээд нэрийг нь бол Дамжин Цогтбаатар биш, Дамжин гэдээ алдаад хэвлэлсэн байхгүй. Тэгээ жишээл Дамжин Цогтбаатар гэдээ орох юм бол тэр нийтлэлтэй холбогдсон айгүй их юм орчин. Тэндээс айгүй болон би дараа нь ингээд харж байсан Польш хэл дээр ч орчуулаад юун дээр иш татсан байх шиг Хятад хэл дээр, Орос хэл дээр, Португал хэл дээр би одоо миний санаж байгаагаар шүү дээ. Ингээд иш татсан байгаа. Альва судалгааны ажлыг академик чанартай судалгааны ажлыг хэдэн хэл дээр хэдэн одоо судлаачид иш татснаар тэр ажлын чансаа тодорхойлогддог. Хин ч унш сонирхгүй байгаа бол тэр судалгааны ажил үн цэнгүй л байна гэсэн үг. Тэгэхээр миний тэр ажлууд эднэрийг бол ингээд интернетээр бол маш их байгаа. Хамгийн сүүлд нэг Irrationalism and International Relations гэдэг миний нийтлэл энтгэл хэвлэгдсэн. Тэр бол бүр сонин. Яг энэ хоёр үгийг иррационализм ба олон улсын харилцаа гэдэг англи хэл дээр хийнгүүт нэгдүгürt миний юу гарч ирнэ нийтлэл. Тэгэхээр тэр өнцгөөс эн чинь хоёр үгийг их хөнгөлтгөнд хийж байгаа шүү дээ. Энэ хоёр үгтэй дэлхийн бүх дижитал хэлбэртэй текстээс хайж байгаа байхгүй юу? Тэр search mechanism Google. Тэгээд тэндээс хамгийн дөрөв минийх гарч ирж байгаа байхгүй. Одоо ингээд том IT компаниудад нэр ялангуяа онлайн одоо e-бизнес хийж байгаа компаниудад нэр чи Google-ийн хайлтын эхний 50-д орох гэж мөнгө төлдөг. Өөрөө рекламын хэлбэр. Тэгэд мен тэр бол ямар ч үгээр зүгээр өөрөө номер 1-ээр гарч ирж байгаа. Та одоо ингээд өөрийнхөө улс төр хувийн ер нь ингээд амьдралынхаа туршлагаас хамаарат надад манай багийнханд манай үеийн залуучуудад амьдралтай ойрхон гоё зөвлөгөө өгөөч. Яг нь би танаас сонсох хүсэж байгаа юм болохоор та ямиг ухаж төнгөтөх хүн юм шиг байна. Тэр дадал одоо жил ирсэн надаас айгүй алсраад байгаа байхгүй ингээд ерөөд ингээ хараад тэр талаас нь юм уу? Би айгүй ингээл юм ярмаар. Хүн болгоо өөрийн амьдралтай. Тэгэхээр хүн яаж амьдрахыг энэ ертөнцид ер нь заах хүн бол бурхан багшаас өөр ер нь байхгүй дээ. Тэ одоо би ямар тэр Сократ нь биш, Аристотель нь биш, одоо хүн бол би тэрийг Декарт нь биш, Юм нь биш, заагаад ах хэцүү шүү дээ. Кант нь биш. Гэхдээ миний хамгийн энгийн ямар ч залуу хүнд хэлэх юу бол нэг л юм би хэлмээр санагдав. Нэгдүгээрт ямар ч амжилтанд онгороод хэрэггүй. Онгормоор байсан ч тэрийгээ юугаар дарж явах хэрэгтэй гэхээр зүгээр л хөдөлмөрлөх чадвараар. Төвчээртэй тэгэл ууггүй хөдөлмөрлөж чаддаг байхад
та нарт бүтэхгүй юм гэж юу ч байхгүй. Ерөөсөө л ийм л юм. Амжилттай амжилтгүй хоёрын хооронд нэг нь хөдөлмөрлөдөг, нэг нь хөдөлмөрлөдөг л байдаг. Түүнээс тэнд нэг айгүй нарийн юм байгаал таны амжилтын нууц юу вэ? Тийм нууц байхгүй шүү дээ. Хөдөлмөрлөж чаддаг хүн хөдөлмөрлөж чаддаг хүн. Мэдээж хэрэгтэй Эйнштейн бол арай өөр байсан байгаа. Би бол тэрэнд итгэж байгаа байхгүй. Жишээлбэл Айзек Ньютон бол гайхамшигтай хүн байхгүй. Айзек Ньютон чинь механик физикийн 3 хуулиа нээгээд энэ нөгөө гэрлийн хугарлыг тэгээд гэрлийг салгаад өнгөөр нь салгаад буцаагаад нэгтгээд энэ гэрэл чинь ингээд дотроо ингэж хуваагддаг буцаагаад нэгдээд энэ гэрэл чинь нэг л юм одоо шар гэрэл байгаа юм шиг боловч эсвэл ер нь гэрэл байгаа боловч дотроо ийм бүрэлдэхүүнтэй байдیں۔ Ингээд энэ юмнуудыг бүгдийг нээсэн хүн байхгүй юу? Хэдэн настай байсан гэж энэ бүгдийг нээхэд? 26 настай. Тэр хүн бол өөр хүн байгаа байхгүй юу? Өөрөө түрүү та 25 настай байсан бол гээд тохиолдлын асуулт биш. Өөрөө чи одоо ингээд толгойд альва карьерийг эхлүүлэх хүний хамгийн залуу нас 25 байгаа байхгүй юу? Өөрөө карьер эхлэх тухай л ярьж штэ. Тэр үед л дөнгөж сургуулаа төгсөөд карьераа эхлэх тухай учраас тохиолдлоор өөрөө 25 нас асуугаагүй байхгүй. Тэгсэн өөрөө чинь карьер эхэлдэг гэж бидний ихэнх юм боддог насанд тэр хүн энэ дэлхийг өөрчлөх нээлттэй хийгээ хийсэн. Тэр хүн болж яг өөр хүн бай. Тэр бол 26 хүртлээр мэдээж амар хөдөлмөрлсөн л байгаа. Гэхдээ тэнд бол жижигхэн ийм ялгаа байна л. Гэхдээ бүгдээрээ тийм байх гэдэг бол ихэнх хүмүүсийн амжилт бол хөдөлмөр шүү дээ. Тийм бас мэдээж эрэг жижиг аз. Тэр азны төлөө бол залбирахаас өөрөдөө хийх юм байхгүй шүү дээ. Тэгээ баг зэргийн шүтлэгтэй байх айгүй хэрэгтэй. Яг гэвэл шүтлэгтэй байх нь бухар сүсэгтэй биш. Сэтгэлээ чинь зөв байх. Тэгэхээр өөрөө ч мэдгүйгээр залбирдаг хүн сэтгэл зөв байдаг. Зөв сэтгэлтэй хүн бол олон дэмжлэг авах магадлал өндөртэй. Ахил магадлалын тухай баталгаатай гэж шинжлэх. Тэр би зүгээр энэ дээр юу хэлмээр байна гэхээр тийм амар нууц гэж байхгүй. Зүгээр л энэ хөдөлмөрлөө л явах тухай асуудал. Би одоо сая өөрөө хэлж шít ингээл хэлнүүдийг сурч байхад өөрөө өөртөөгөө би ингээ айгүй их ярьдаг байсан байхгүй. Тэгэл зарим хүмүүс энэ солиотой юм уу гэж. Би өөртөө ингээд яриад байхлаар нөгөө энэ хэлний булчин чинь дадлагдчихж байгаа байхгүй. Айгүй энгийн зүйл байгаа үз. Тийм ээ. Хэлний булчин чинь дадлагдж байгаад зарим авиаг гаргах айгүй хэцүү байдаг байхгүй. Одоо англи хэлний the гэдгийг чинь ярин дондоо бид нар айгүй хурдан хэлээ сурч айгүй олон давтцсан болол хурдан хэлж чадж байгаа байхгүй. Давтааг бол тэгэл the зэрэгэл явж өгнө шүү дээ. Энэ чинь авиаг нь гаргаж чадахгүй. Тэгэхээр тэр энгийнээр л хэлээ тэр хөдөлмөр л байгаа нууц. Бүх юмний нууц. Тий. Илүү ингээд нэг ханд хүмүүстэй амьдрал өөрөө өрсөлдөж шүү дээ. Тэгэхээр ямар ч хүнтэй би нэг асуудлаар өрсөлдөхэд би тэр судалж байгаа асуудал дээр нөгөө хүнээсээ би 15 минут л өдөр болгоо илүү суудаг баг. Жилийн дараа тэр 15 минут хичнээн цаг болчихж байгаа. Тэрэнд зарцуулсан цаг таны тархинд тэр цагт орж ирсэн илүү мэдээлэл чинь л амьдрал дээр өрсөлдөх чадварыг чинь шууд ялгаа тодорхойлоод өгч байгаа. 15 минутын зөрүү 15 минутын биш үү? Ер нь юм айгүй ингээ харцангуй одоо сармагчин бидний хооронд тархины зөрүү хэдэн хувь гэж? 1% шин. Тэр 1% одоо ингээ сармагчин чи унтахаас өмнө гэрлээ унтраагаад унтаараа гэд хэлэх айгүй энгийн үг байгаа үз. Гэхдээ энэ дотор чи айгүй их дистараа. Тэгээ унтах юм байна. Тэгээ тэрнээсээ өмнө би очиод гэрлээ унтраах юм байна. Энийг сармагчин зааж сургана гэвэл ажилчтай энэ дистараа гарна. Тэгэхэд энийг 3 настай хүүхэд юм шиг. 3 настай хүүхдийн хийж чадах юмыг тэр 1% ялгаа чинь нөгөө амьтны бүх насаараа хийж чадахгүй юм болж байгаа. Тэгэхээр тэр 1% гэдэг чинь юу 15 минут зарим юм чинь тэр 1% чинь айгүй том ялгаа байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ингээ хүчин чармайлт гаргахдаа 0.1% ч гэсэн илүү хүчин чармайлт гаргаж ивэл илүү л амжилтанд хүрэх магадлалтай. Ойлголоо. Тантай яриад их зүйл сурлаа. Тэгээд манай хол нэг Human Media Agency гээд дан эмэгтэйчүүдээрээ сэтгүүл зүйн салбарт арай өөр арга барилаар ажиллаж үзье гэсэн нэг юм баг хамт олон байгаа. Тэгээд бид бол таны мэддэг зүйлийг л мэдэж авахын тулд тантай ярилцж байгаа. Тийм таны мэдэх үеийн эрэл хайгуулын журмаар. Тэгээд энэ манай багийн танилцуулга сэтгүүл. Тэгээд үнэтэй цагаасаа бидэнд зориулсанд баярлалаа. Танд ажлын амжилт хүсье. За баярлалаа. Өрсөнд баярлалаа. Гой нартай гой дулаан зураг байна.